그리고 거기 오토 따라 같이 되게 희소성 그 허락지 아주 듣다 하는 그때 오토 따라 거기 그 같이 되고 할수 있지만 옛날 듣다 고라로니 허일 들어보면 그러고 자수가 두두성 할니스티 일진 두두치티 호르진 뭔가 다르티 남이 무슨 샤르고 아주 히트킥 뭔가 자수라게 쉬움제 주나 뭔가 허락지 자신 두두들 희소성 그 지리된 가지 캠파노 히트킥 바가로 늘죠 바가 검도지 후한 자 팀 우츠라스 이네 지도다 이르니 아르 샤르릭 뭔가 다르티 남이 두두치티 힐제 Улаанбаатар хотоос жилд 500-аас 600 тонн хог гардгаа гэсэн судалгаа байдгаа. Харин өвлийн үйлрэлт гэр хороолын айл өрхүүдээс гарах үнс нийт хогийн 60 орчим хувийг эзэлдэг байна. За нийслэл хотын өнгө үзэмжийг нэмэгдүүлэх зорилгоор хог хаягдлын зориулалтын уутыг айл өрх ажхуй нэгж байгууллагуудад тараах худалдах ажлыг зохион байгуулахаар болсон. За айл өрхүүдэд хог хаягдал хийх уутыг үнгүү тараах ажилд нийтдээ 3.2 тэрбум төгрөг зарцуулахаар болсон. За энэ талаар өнөөдрийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын үеэр ярилцлаа. Энэ онд нийт 42 төсөл хэрэгжүүлнэ. За энэ дотор үн төлбөргүй хогны уут тараахаас эхлээд мөнгө зарах шаардлагагүй ажлууд олон байгааг Монгол Ардын намын бүлгээс шүүмжилсэн. За айл өрхүүдэд үн төлбөргүй хогны уут тарааж байгаа нь онсон ажил биш ээ гэж хэллээ. За зарим ажил дээр бол бас онц хийхгүй байгаа зүйлүүд байна. Жишээ нь хэд Улаанбаатар бол Монгол улс ерөндөө аюулгүй амьдрах хүчний бүрдүүлэх төлөө зориуд ажиллаж байхад зөрүүлээд 3.2 тэрбум төгрөгөөр ялгар уутыг хогны уут энийг одоо ингээд хаваад гэр ороод өрхүүдэд тарааж байна. За энэ бол нөгөө ялгар уут чинь мөд уртдаггүй хогны ангилалд ордог байгальд хортой юм бүтээгдэхүүн байдаг. Энэ утгаараа бол бас зөвхөн одоо онсон хөрөнгө оруулалтын ажил биш байна. За гэр ороолын дахин төлөвлөлтийн ажил бас одоо тодорхой хэмжээнд явагдаж байна. Гэхдээ явагдахад маш хүндрэлүүд байгаа нь ажиглагдж байгаа. Иргэдтэй яваад очихоор ер нь бүрэн дүрэн ойлголтгүй дахин төлөвлөлтөнд орох юм байна л гэсэн ерөнхий ойлголт байгаад байдаг. За тэгэнгүүт нөгөө барилгын компанитай харилцах хамтран гэрээгээ хилцлээ хийгээд ажиллаа явуулах хэрэгтэй байтал тэр дээр ойлголцол дээрээс хүрч чадахгүй байгаад байна. Өнөөдөр нэг метр квадрат газраа айлууд бол юу гэдгийг 500 мянгаас 1 сая төгрөгийн үнэлгээ тогтоочоод тэрүүгээрээ зарна гэсэн юм байдлаар хүсэлтэй байгаад байна. Барилгын компаниуд яваад очихоор нэг 40 мянган төгрөгөөс 150 мянган төгрөг, за дээдлээс нэг 200 мянган төгрөгөөр авна гэсэн юм сонирхол байгаад байна. Энэ хоёр зөрчилдөд энэ ажил бас сайн явж өгөхгүй юм байна саадтсан байж байгаа. За харин хотын дарга үүнтэй санал нэгдэхгүй байна. Бусад улс орны жишгээр хотоо цэвэр айлгахын тулд гадны улс орнуудын туршлагаас судалсны үндсэндээр хийгдэж байгаа ажил гэж хэлсэн юм а. За хогны уут тарааж байгаа нь замраагүй хог хаягдлалтай тэмцэх хамгийн зөв арга гэлээ. Тэгээ энэ хог хаягдлын уут бол одоо бидний үзэж байгаа маш чухал асуудал шүү. Энэ асуудлыг бол гэр хорооллын нар дэргэдтэй явж хороо бүр дээр уулзалт хийхдээ ярилцж байсан. Иргэд бол маш их хүсэж байгаа, дэмжиж байгаа. Энэ бол ялангуяа энэ олон улсад бол тогтоогдсон туршлага. Одоо өндөр хөгжилтэй улс орнуудын ямар ч хотод очихд бол хогийг бол ил хаягддаг. Заавал зориултын үүднээ тийм ээ. Одоо манай хүмүүс санаж байгаа кинон дээрээ сардвах та ийм хар уутанд хийж заавал тэгж хаягддаг. Би нэг зүйлийг сануулчихъя. Одоо хуучин хотын захиргааг ийлд одоо өмнөх хотын захиргаа бол гэр ороолын метр квадрат газрыг жишээ нь А бүс 100 мянгаар тэгээ бусад бүсүүдэд 15 мянга хүртэлэр тогтоосон байдаг. Гэтэл орон сууцны метр квадрат тэр үед сая 200 мянга хүрч ирсэн. Өөрөөр хэлбэл газрын метр квадрат орон сууцны метр квадрат хоёр жижигхэн аргагүй ийм зөрүүтэй байдаг. Үнийн одоо захиргааны гаргаар тогтоож ирсэн. Тэгээд бид нар тэр тогтоолын хүчингүй болгоод тэр шийдвэрийн хүчингүй болгоод одоо бол гэр ороолын иргэд өөрийнхөө хасааны газрыг өөрсдөө үнэлээд хөрөнгө оруулагчтайгаа тохироо гэдэг аахгүй юу? За энэ жил 42 төсөлд 61.8 тэрбум төгрөг зарцуулсан байна. Зэрхий боловсролын сургуулиудын автобус, соёлын төвөргөө олоод хүүхдийн орны засвар, гэр ороолын гэрэлтүүлгийн ажлыг нэг тэрбумд хийх юм байна.